Болно. Чи мангар юм уу, дандаа мартчих яах юм тэгээд би сүүлийн үед мартахгүй дандаа хэлж хэвшиж байгаа шүү. Надад юу байгаа карта Mr. Bean-ийн хамгийн хайртай Teddy гэдэг нэртэй ийм бамбарууш нь байна. Дандаа ингээл бариал явдаг шүү дээ. Эндээ бүр нунчиг хайртай. Энийг хамгийн гол нь би захиалж аваагүй. Монгол хүүхэд ингээ гараараа ингэж оёж нэхэж гэх юм уу. Ингэж хийсэн байгаа миний нэг таньдаг найзын маань дүү нь ингээд нэхдэг гээд ийм гоё Тедди ингээд надад зориулж, энэ бичлэгт маань зориулж нэхэж өгсөнд зөндөө их баярлалаа. Хамгийн эхэнд Mr Bean Google-ийн кинон дээр гардаг ямар хоолыг дуурайх вэ гэхээр нэг Apple Pie нэг юм Mr Bean-ийг уралдаж иддэг байхгүй, нэг бүдүүн залуутай. Тэгээ ялахын тулд тэрнийхээ pie-н дотор халуун ногоо хийж мэгээ чүүтэй айтай ялдаг байхгүй. Саяны зургнууд дээр гарсан шиг Apple Pie би хэзээ ч хийж чадахгүй. Тэгээ та нарын мэдэх жийл эгчтэйгээ би холбогдоод аюу гоё торт хийдэг эгчийн Instagram-ыг аваад Жаргал гээд эгчээр ийм гоё cake хийлгсэн байгаа. Cake биш, apple pie. Тэгээ би бүр Mr Bean-ийнх нь зургийг харуулаа. Та яг энэтэй адилхан хийгээд өгөөрэй гэсэн чинь надад бүр яг адилхан хийж өгсөн. Энэ дээр болохоор ийм хэрээсэлсэн хэлбэртэй байгаа. Яагаад гэхээр нөгөө доторх энэ алимыг нь болгохын тулд ингээ хэрээсэлж хийлгсэн байгаа. Тэгээ гоё үнэртэй энийг амсъя. Тэгээ Mr Bean болохоор шууд ингээ барьж байгаад хап гэ хаздаг байхгүй. Ерөөсөө тэгж хэрчихгүй, би ч гэсэн тэрийг нь дуурайна. Хамгийн анхны хазалтаар бол гурил тэгээд жоохон соус амтагдлаа. А яаж хазах юм бэ? Чи айгуу хэцүү. Балгарах юм байна энд яг энэ нөө тавиуран дээр нь л гэх юм, одоо энэ дээр нь тавихгүй бол ингээ бариад тахлаар дундуураа шууд салчих гээд байна. Худлаа ингээд хулхидаж ингээд жимсний нухаш мухаш хийгээгүй. Жинхэнээсээ ингээ алим ингээ миксердээд алим ингээ хэрчээж хийсэн болохоор ингээ жинхэнээсээ ингээд хазангуут алим ингээд хазагдаад аймар гоё юм, та нар ингээд хар даа. Би ийм шинэ халбагатай болсон далийн муурь. За, нэгдүгээрт гурилны болц маш сайн. Бүр үнэхээр perfect. За, энэ доторх нь бол надад бүр үнэхээр гоё амтагтаа би бүр ингээд ухаж идээд байна. Алимны нухаш шиг юм шиг те. Тэгснээ ингээ яг жинхэнэ алим нь ингээд дотор нь байгаад ингээ хазагдаад байгаа болохоор бүр маш гоё. Энэ apple pie-да би 10-аас хэдэн оноо өгөх вэ, Тэди? 9 оноо өг гинэ Тэди маань. Зөв үү? Дараагийнх нь Mr Bean нэг юм зайрмагны машинд нууцаар ороод хулгайгаар зайрмаг хийж идэх гэж байгаад баригдангаа алддаг байхгүй юу? Тэгээ тэр нэг зайрмаг надад айгүй гоё харагддаг байсан тухайн үед намайг хүүхэд ч гэж те намайг ер нь Mr Bean-ийг үздэг байхад би яагаад энийг туршиж болохгүй гэж гээд гэртээ би өөрөө ингээ гоожурын зайрмаг хийх гэж байна. Хамгийн гол нь надад ийм бичэн хэрэгтэй байсан. Тэгээ би нэг зайрмаг зардаг ресторан гэх юм хоолны газар очиод энийг ингээ панаалцаар байгаад авсан байхгүй. Надад ёстой ийм хэрэгтэй ахаа. Гэхдээ би мөнгөөр нь авна. Надад энийг өгчих. Надад үнэхээр хэрэгтэй байна гэж байгаад ингэж авсан байгаа. Гоожурын зайрмаг хийхэд бол бид нарт ийм юм хэрэгтэй. Урд талд нэг ийм хушуу, би ийм бөөрөнхий хушуу сонгож авсан.